За, сайн байцгаана уу? Байгаль маань аа. За, энэ удаагийнхаа бичлэгээр би та бүхэнд Blue Mountain орж hiking хийсэн тухай бичлэгээ хүргэж үзүүлье гэж бодлоо. За, Канада улс бол үнэхээр сайхан байгальтай, улирал болгон өөрийн гэсэн өнгө төрх үзэмжтэй аягүй гоё болдог. Энэ удаа бид намар 10 сарын 1-нд hiking хийхээр явсан. Тэгэхээр намрын өнгө нь бол үнэхээр гоё харагдаж байгаа. Тэгээд Канадад бол маш их hiking trail үүд байдаг. Энэ тэнд hiking trail үүд байдаг. Очсон газар болгондоо та бүхэн минь чадвал те ууланд авираад алхалт хийгээд сайхан байгалийн сайхныг үзээд яваарай. За, тэгээд та хэд маань намайг дэмжиж миний Instagram хаягийг дагаад YouTube-ийн минь subscribe дараарай. За, тэгээд бичлэгтэй минь хамт байгаарай. Баярлалаа. За, сайхан машинаа угаалгачаад гарч ирж байна. Аятайхан байгаарай их жаргалаа чи яа. Байлгараад байна шүү. Луко би саруулаараа ууж ирье. Зохицолгоо муутай байна тий. За, би тэр одоо ямар ч hiking хийх гэж байна. Намрын hiking хийж байна. Blue Mountain явна бөөндөө. За, нөгөө хэд чинь араас машинтайгаа явж байгаа, зарим хэд нь урд явж байгаа. Энэ тань юу хийж байгаа? Өмнө нь айс. Аа яа яа яа, энийг хийж байгаа мó? Аа яа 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 яа. За. Дажгүй юу? Энэ юу хийж байгаа юм? Оо яа, би биш штэ миний хоо. Чи. Машина машина угаалгаад. Аль нь амар вэ гэж өнөөхөө? Тийм өндөр дээр. Oh my god. Аягүй амар байгаа зү тэр өндрөөс ингэж өөртөө авч байгаа. Энэ араа гялс дотор оочир юм шүү. Тий, оочир энэ roller coaster дээр чи бүр нэг цагийн оочир өргөсөн сая. Эднээс бол зөндөө оочиртой байдгийн байна. Иймэрхүү тоглоомууд байдгийн байна. Энэ юу энэ чинь нөгөө юу вэ? Галзуу болгоно. Авирч тоглодог тоглоом юм байна. Тэгээд тэр нөгөө нэг ингэж оцоор оо юу лээ. Олсоор буудаг юм байна. За, арайч би ийм жижигхэн бахтай гэж бодоод чи бүр цаашаа. Аа, бүр уулнаас урууж. Тийш нааш юм би байхгүй юм шүү. Тэгээ тэнчээрээс тойроод буцаад доошоо бууж ирэх юм шүү. Энд болохоор нэг юу гондол байна. Тэгээ бид энд байна. За, энэ дээр болохоор hiking trail нь ингээд чигээр яваад юм байна. За, ингээ 9 шидийн парк нь баахан юу юм? Юу гэнэ баахан юм байгаа юм. За, тэгэхээр энэ замаар яваад дээшээ hike хийх юм байна да. Тэр гүйж байгаа доошоо унадаг. Ингэж 1. Ийшээ хөөч та. Жоохон яваад дундаас нь бичсэн шүү. Би уг тэр орой дээр гармаар худлаа ёо одоо. Энэ орой. Иймэрхүү орой. Иймэрхүү Одоо энэ дээшээ тэгэл явна шүү дээ. Гоё юм байна. Эндээс хар. Энэ олсоор гулгадаг нь гоё юм ээ эсвэл тэр roller coaster нь гоё юм уу? Хүн тэр roller coaster аягүй уулын голоор ингээ яваад буцаад доош ороод ирж байгаа байхгүй. Аль алин дээр нь суу. Энэ ч болоо. Тэр хоёр сан дээр суух юм бол яг daily limit нь авсан хамаагүй мэлээ. Ялгаагүй unlimited нь. Та нар хамгийн урд яваа хүмүүсүүд шууд зам тавчиж гүйцэх нь шударга ёс мөн үү? Аа, вэрс шударга ёсоо. Яа. Та нар одоо түрүүлчихлээ шүү дээ. Хүй. Нөгөө урд явж нөгөө орилоод исэн хүмүүс ч одоо. Үгүй та нар чи илүү урд. Хажууд явж. Энэ энэгээр товчлоод ирээд ирсэн энэ хоёр сая. Тийм баха. Хоёлаа хойно үлдээ. Гээд үлдсэн хоёр чинь түрүүлсэн явж шүү дээ. Ингээд товччих. Ямар гоё юм бэ? Чи надад гэртээ авч явах уу? Үгүй. Наа чи ёстой гоё шарилж байна те. Мм. Гэтэ ер нь бас ихэнх модод ногоон дуу юм те. Бас гайгүй юм те. Бүр шар болохыг үзэх хэрэгтэй л Тийм ээ, бүр шар болох байх юм. Тэгэхээр хүйтэрчдэг юм болов. Тийшээгээ бас явчихдаг юм биш тойроод. Аа наадмаар гарах юм. Тэр налуугаар нь ингэ явсан чад. Энэ налуу мөн үү? Мөн. Нилээ явах юм бол арай амар. Тэгээд цаатлаар нь идэх юм уу? Бараг л хийж юм шүү. За зам салах үедээ хайрт минь. Өөрөөх нь бүдрээд байдаг да. За. Oh my God. Камер дээр чинь хөлтлээ дээ. Аа нүцгэн. Манай гурав тэнд. Тэгээд явах уу? Ой ёо. За чигээр. Мах мах. Тэгээ амьтны гаралтаар бүх юм. Одоо сүх амьтны гаралтаар бүх Тэр нар л галтай биш үү? Зүгээр найзаа жоохон амраа явсан тал биш. Тий. Зүгээр. Ямар гоё. Баярлалаа. Айгуу гоё юм аа. Гоё юм аа. Сандарсан чинь бүр авч чаддаггүй. За тэр. Пүү яасан гоё юм бэ. Баярлалаа. Тийшээ гарч ирж байна. What? Хүү. Энэ өвөл одоо цанаа гулгахаар энэ уулын орой дээр энэнгээр ингэж гарч ирдэг байхгүй. Өргөөд өгөө. За. Анаасаа тэрчээ. Харч. Anyway. Наад дээр чи сууж болдог байхгүй юу? Чи суух уу? Таав нэрж. Сайн байна уу монголчуудаа? Сайн байна уу монголчуудаа? Канадын монголчуудаа. Монголчуудаа монголчуудаа энэ монгол хүмүүс гэсэн мөн үү гэж болоо. Тэр өнгө ёстой үнэн nice байна тий. Аа ёстой нэрээ. Бүх өнгө шүү. Янзын гоё юм тий нэрээ. Бүр хүүхдтэйгээ сууж байна. Нөхрөөрөө амиараа суусан өөр. Нөхрөөрөө тэр Кино шиг болох тий. Энэ тэн дээр нь түр зогсоож юу байд юм бах та? Үзүүлдэг юм бах та зогссон биш тийм ч нэ. За. Энэ талаар их зүгээр юм. Энэ наа чи гулгачих гээд байгаа үстэй. Энэ шорондоо гүр. Энэ шорондоо гүр яваарай. Наа чин ийш хэвтээ орно. Наа чин яач. Гайгүй мэн үү? Гайгүй гайгүй. За Blue Mountain-ын гоё хотхон. Уулын бэлгээр нэг хотхнууд ямар гоё юм бэ. За тэгээ тэнд нэг гол харагдаж байна да. Өвөл каток болдог гэнэ. Айгүй том каток болчтой юм. Ямар гоё юм бэ. Энэ сая нөгөө кабин чи ихц доошоо яг тэнд очсон. За энэ Blue Mountain-ыг үүсгэн байгуулсан хүмүүсүүдийнх нь гэр бүлийнх нь гишүүдийнх нь одоо ингээд чулуунууд нь юм байна. За 1940 онд энэ Joseph Vedder гэдэг энэ хүн энэ Blue Mountain-ыг ингээд бүр. Үүсгэн байгуулаад чухал судлаад ингээд яг аялал жуулчлалын юм хөгжүүлээд тэгж явсан юм байна, 1941 он гэсэн. Тэгээд энэ hiking trail мрэйлүүдийг өөрөө гараараа бэлдэж, тэр мод зодыг гараараа хугалж cut хийгээд бэлдэж байсан юм байна. Тэгээ 1940 оноос хойш ингээд яасан гэр бүлийнх нь family members-үүдийнх нь гэгээн дурсгалд зориулж чулуу босгосон юмнууд нь юм шиг. Ингээд чулуун дээр нэрүүд нь байгаа юм байна. Бас хөөрхөн. Яг ингээд одоо Blue Mountain-аас урууд жоход яг ийм гоё юу юм бэ? Дурсгалын нэг ийм хэсэгтэй юм байна энэ уулан дээр. Ямар гоё юм те. What? За. Сайн нэг энд алхаж байсан чинь нэг өвөө хүрч ирээ, тэгээ хэлжвэл. Тэгээ өөрөө энд 50 хэдэн 54 жил скийн цанаар гулгаж байгаа гэж байна. Тэгээ нэг найз нь өнгөрөөд найзынх нь чулуу нь бас энд байгаа гэд найз дээр эргэж ирж байна гэд явж байна. За, жижигхэн хотох руу н ороод ирлээ. Хотхон. Хотхон. Айгүй хүн ихтэй байна. Одоо цаг болж байгаа юм бэ? 3:36 болж байна. За, юу байдаг юм бол? Идэж уух юм, жижиг сажиг унах, тоглох тоглоом аа. Өөр юу байдаг юм бэ? Зөө. Жинзи, жинзи, жинзи. I told you the meanings. I mean, you need to figure it out the rest yourself. I mean, Энэ юунууд гоё те, юу house нууд нь. Look at these chickers. Оо. Тоглож болох юм шүү. Oh my goodness. That's not skibidi. Some advice I want to share with everyone. Even if you're scared, do it. Do it scared. I just got asked if I'd ever been scared to perform. And the answer is totally. This does not come overnight. This came with a lot of performances, a lot of failures, believe it or not. There was a lot of notes that sounded really weird. There was a lot of